Сайн байна уу манай Монголын гейм рүүтэй. Аа 44 би та бүхэнд халуун шугам Miami 2 буруу номер гэдэг тоглоом нэртэй тоглоом 4 дэх үсгийг тоглож үзүүлсэн. Одоо 2 дугаар үсгийг эхлүүлэх гэж байна. Өмнөхдөр нь бол яахаар хоол Miami 1 дээр гардаг гол дүрийг гараад дууссан. Тэгээ одоо бол зүгээр шууд яг тэр хэсгээсээ үргэлжлээд явна. Гэтэ яг тэр хэсгээр сэвэлж ярьж болтгоо жоохон буруу яасан мэтгэлээ би өмнөсөн жоохон уурчлаа тоглосон байгаа шүү. Одоо тэгээ яг тэр хэсэг дээр орсон байгаа. Одоо тэнээс үргэлжлүүлээ тэгээ юмаа. Зие. Цусан далаа дуурай дөө. Зие. Энэ нь яг хэрхүү манай юу хол Miami-гийн 1-р ангийнхан Баатар уус тарлаа. Баатар хийжтэй. Секиро ормоос цаван байна. Гадаа цагдаа нэр ирсэн. Цаавь. А цагдаа нарын энд ирсэн юм шиг байна. Тэр охин чамайг хэн хогцсон юм шиг байна шүү. Хэрвээ чи цагдаа нарын өвгөнд орох юм бол тэд нар чамайг тэр охин дээр авчиж магадгүй. Наад зах нь чиний хүсэж байгаа зүйл ч юм уу биз дээ. За багтаага цагдаа нартай уулзчихлаа. Хөөе нэг нананаа зөксөрөө ихмээ. Хамгүй дэр үзэн хэрэгсэн. Би таныг энд баримтлах гэж ирлээ. Та бинтэй цог өмнө. Бит таник цагдаагийн газар дээр авчирга болно. Та намайг ойлгож байна уу? Сүүлчийн авах. Би таны юу хийсэн чи мэднэ. Тийм болохоо та хийсэн бүхнийхээ төлөх болно. Нөгөө хүн чинь дээр цагдаа нарт мэдүүл өгч байгаа. Тэд нэр утгүй энд ирэх болно. Чамай авах гэж. Тэгтэл чи надтай цугийнд гацсан шүү дээ. Яа за манай арцаар цавайд. Энийг ил. Би чамаас чи яах гэж өөрөө хийснийг асуумаар л. Гэвч чи өөрөө ч юу хийснийг мэдгүй байх тийм үү? Чи өөрөө хардаа. Чи бүр завхарч. Бүр хитрхийн өнгөрч. Бүр толгоонд сумдаа олчих. Тийм үү? Яах гэж хүн гахам юу баг зүрчээд жоох хөөгтө далаад явж яах вэ? Аа. Энэ утас. Чи утасндаа хариулахгүй юм уу? Би тэгэхэд чамд хэлье. Энд ямар ч утаалга. Би ямар ч утас харахгүй байна, би ямар ч утас сонсохгүй байна. Ойлгосон уу? Наад чи ердөө чиний төсөөлөлд чи нэг хэсэг. Чи намайг сонсож байна уу? Чи бол галзуу. Чи сумтай. Тэгвэл тун удалгүй. Чи өөрөө хийсэн бүхнийхээ төлөө төлөх болно. Утас. Чи утсандаа хариулах юм уу? Чамтай ярих ямар ч хэрэг байхгүй юм тийм үү? Яа, бага зүйлээ утсаа авлаа. Чи юу хийсэн юм чи яхаад та? Тэр чамайг харахгүй бай. Тэр бараг л чамайг өөрийг халаад өг гэж хөөсөж байгаа юм шиг. Яа, миний хавгур төсөл юм хийм хараад. Цагтаа боод авчлаа. За энэ яхаар гол манай гол төрийн залуу энэ яхаар галц уу юм байна шээ. Цагтаа нэг алдаад хэлээ. Өө ингээр. Чи энэ байж, түү чи аюулгүй байх.
би юу бодож хараад ирээ. Бидгийн хаалгаа он болгоор намайг хурж ирсэл хэлсэн ш. Хинч бидгийн хаалгаа он болгоор юу ч гэсэн чамаагүй. Оо, дуудаг аяг үзүн ш. Кот! За, тэгэж авах хэрэггүй. Сая ийлэх бол төгсөөлөө. За, кино зургийн авалт студид ороод ирсэн шүү дээ. Сайн ажиллаа залуусаа. Маш сайн ажиллаа. За, тэгэхэд хэдэн зургийн авалт хийв? Тэгээд бид нэр редакторт зөвлөлөг рүү орж олно. Та намайг шинэ юмнуудыг байрлуулж байгаа хоорондоо хэдийн мэддэй тахгүй юу да. Гэтэ 30 минутын дотор л үргэлжлэн шүү. За, цаг хугацаа бол мөнгө. Та надад ко сонслоо шүү дээ, Мартин. Алло. За, босох цаг боллоо. Мартин? Гөөх, гол дүрэн залуу жигнээс өгц юм бахтаа. Яа, босч ирэхгүй. Жигнээс ич тэгээд байгаа юм, хулаа гасаач тэгээд байгаа юм хэвээр жижиглээж байгаа юм уу, яагаад ч байгаа юм гэдэггүй шүү. За, хоёр дахь бүлэг. Мантснын гинэ. 1991 он 11 сар хэдэн гэсэн бэ? За, сэжигтэн маань тэр алга хийх даалгавар авсан гэж ярьж байгаа. Автомат хариулагчтай үдээсэн зурсууд төр бол харагдаж байгаа. Та эдгэрийг мөрдсөн үү? Тийм ээ. Би мөрдсөн. Тэгээ та юу болсон юм бэ? Сэжигтний автомат хариулагч нь бол хоосон байсан. Доктор нь ямар ч хуурц зүг байгаагүй. Аавад яваа авсан байсан. За, та хэлсэн зүйлүүдэд баримтжуулах юм байгаа юу? Эдгээр сүрдүүлсэн усны дуудлагуудыг. Үгүй хэрэгмээ. Бидэнд байхгүй. Аа, за. Өөр асуулт авах. Аа, та тэгэхээр өөрчлөж манай үйлчлүүлэгчийн хэл байгаа зүйлийг баталгаажуулах, баримтжуулах ямар ч тийм бодит зүйл байхгүй гэж хэлээд байна уу? Яа, уснуудын орсон гарсан яринууд нь яа бэ? Цагдаа нь ямар ч юм иймэрхүү мэдээлэл рүү нэвтрэх чадал байгаа байлгүй дээ. Тийм ээ, бид би сэжигтэн уцсны рекордыг нь харсан. Тэгээд та ямар нэг тэр рекордын манай үйлчлүүлэгчийн хэлж байгаа зүйлүүд тэгээ баталгаажуулах юм аасна уу? Тийсэн юм ээ. Сэжигтэн уцсны дуулууд авсан байсан. Тэгээд энэ уцснууд нь нэг зүйлт цаг хугацаанд бол нэг зүйлт таарч байсан. Гэвч гэ та тэгээд эдгээр утаснуудыг тэгээд мөрд шалгасан юм уу? Тэгсэн бол тэгээд тэд нар чинь хаанаас ирсэн юм? Энэ утасныхаа дуудлагууд нь Golden Truck Stop гэдэг нэртэй шинэ клубоос ирсэн. Тийм ээ, тэгсэн. Миний үйлчлүүлэгч Орсын мафтай холбогдлоо гэж хэлж байна. Тэгээд тэдний тушаалаар тэр эдгээр үйлчлүүлэгчүүдийг эдгээр гимтрүүдийг үйлсэн гэж байна.
цагдаагийн газрын Golden Truck Stop гэдгийг шүнийг клуб эдгээр гимт хэрэгөөстэй холбоотой гэдгийг мэдхөө. Бас тий орсын юм авч гэсэн манай үйлчлүүлэгчийн хэл байгаа зөвлөлүүдийг баримжуулах гэдэг. Энэ хүү үйлчлэгээний газар нь хэд хэдэн өнгөсөн хугацаанд хэд хэдэн гимт хэрэгтэй холбоотой байсан. Гэхдээ за боллоо. Баярлаа. Өөр надад асуултууд алга. Гэрс одоо бууж болно. Энэ хуурлоо одоо өртөө цоцорлох гэж байна. Маргааш өглөөний 11 цагт үржлэх болно. Гэхдээ сิจгтэн цагдаа нэр юм барьцлаганд төр хүзээ байх болно. Зя энэ юм бэ? Даун сэтгэлийн бослоо. Ашуугаа зэрэг. Ах цаар ирж байна. Зя нэг юм. Та Майами цагдаа Майамигийн цагдаагийн газарт хүрлээ. Бид танд юу уулзах вэ? А би Detective Pardo-д ярих гэсэн. А Evan Ergy-г хэлээд өгөөч. За, одоо. Юу гэсэн вэ, Evan? Би нэг өмнө дунд нь орчод байна. Аа, сайн юм аа. Би шүүх хурлын танхимд байна. Тэгээд нөгөө мас зүүдэг галсуу гэж тухай суллаа хийж байна. Аа, тэгээд наач тэгээд надд ямар хамаатай юм. Аа, гай яхав те тэр Golden Truck Stop гэдэг юу шинийн клубын тухай хэлсэн. Тэгээд энэ Mafoods-тай холбоотой гин. Тэгээд аа би тэг яхав дээ чамд тэнд байдаг танд хүмүүс байгаа юу гэж асуух гээл. Наад ч маш үнэтэй мэдээл шүү. Чи ийм хүү зүйлэн тухай яаж болох вэ гэдгийг мэдчихэж байгаа үсттэй. Хараад өөрчлөөрэй найзаа. Гэтэ би энд үнэхээр завгүй байна. Ээ би тэгээд ээ л та. Чи надад нэг үрдэн шүү дээ. За яах вэ? Би Northwest 37 дахь Avenue дээр хүлээж ийм. Петров гэд асуу. Тэгээс тэрэнд намайг чамайг явуулсан гэж хэл. Тэр ярин гэж би итгэхгүй л найдахгүй л байна. Гэхдээ яах вэ? Чи тэгээд оролдоод үз. Энэ надад ганц л нэг шүү. Тэр намайг ажил дээр яхаа битээ тэхээ залгах. Ойлгосон уу? Одоо чамд ямар ч үргүй шүү. Я тэр их хэстэй. Такси. Я ихний шүүх. Ний шүүх уурал. За нөгөө хийсэн гац нөгөө хэлээ. Манай сахалтай баг юм. Хой нанас гсараа их мэ. Танд ийшээ орохын тулд үрлэг хэрэгтэй. Би Петрогоо олох гэж ирсэн. Тэгээд мөрдөгч Пардо намайг ийшээ явуулсан юм. Би тэгж бодохгүй байんだ. Танд урлаг байхгүй бол та ийшээ орж чадахгүй. Урлаг байхгүй. Мэчи. Яа ба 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 ба. Би ч гэсэн алуурч юм байна л да. Оо юу энэ толгой молго барьсан юм зү? Амьд амьдруулах гэх юм явсаа их гэж. Яа нэ амир гад. Өөр ингэ зодч юу их юм гэлөө. Чи сумсангаар чимээ шатсан шүү дээ. Таслаарэ. Хэнийгэн тургийн төсөлд дуудаарэ. Энд хэнийг мэйн үү? Аа, би ч бас хоёр оноод ч хөтлөв юм шүү дээ. Шууд нэг оноод л хөтлөв. Оноод хөтлөв. Мэдэр бол яа гарахгүй. Ганц бодлоо хэвчтэй. Тэр бүгдээрээ жоон зузаарч юм шүү. Уу фото зүгээр. Их үү тайм болчих шиг. Аа, энэ бокс хасаж байна. Тэр нь бол арай их юм байна. Уу фото хэц хөрөө. Тэр хуваалгач шті. Хуваалж болохгүй шті. Хуваалгач юм уу аахгүй.
одоо нь ямарч хэсэг хүн алдчихсан. Зия ямар ч гэсэн хүн алах байсан шүү. Миний бахтаа. Петров. Нөнөтэй. Хөөе чи хийн гэж нүвэ. Би, чи Петров минь нөө. Би нөгөө нэг баг хүмүүсээ галзуудын нэгэн тухай номшиж байгаа юм л та. Тэгээ намайг мөрдөж парто юу та тэний дугаар яаж чадна гэж хэлсэн. Тэгээд хөрөөд ээжээ мөрдөж парто чамд тэгж хэлсэн гэж юу? Тэр чинь найз чинь юм уу? Аа тийм ээ тийм ээ. Нэг сайн найз биш гэж би ойлгох юм тийм. Тэр болон газар дундаас чамаа ийш явуул. Үгүй ээ. Та наатан гадгаа зөв байх гэж ойлгож байна уу? Тийм ээ. Тэр чиний бичиж байгаа ном чинь чам тийм чухал юм уу? Наадтай ярих гэж өөрөө аим амьдрилэн гэж эрсдэлтэй байх гэж чам дээр төмсөх байна. Тэгээ чи тийм юуны тухай мэд гисэн. Чамд хоёр асуулт байгаа шүү. Тэгээ чи эндээс зайлх хэрэгтэй. За за. За цагдаа нар хэлэхдээ тэр юу маск зүүсэн алхууд нь бол бараг Batman шиг юм болж байгаа гэж ярьж байгаа цагдаагийнхаа. Аа тэгээд та тийм нэртэ ижилхэн бодол санаатай байна уу? Үгүй. Би тийм нэр вижилантууд байсан гэж бодохгүй байна. Тэд нэр хитрхи мэрэгчлийх. Тэд бидний яг хаанагаа мэддэг. Тэгээ бидний дотоод ажиллагаа сайн мэддэг байсан. Тэдний юуны хэсэг байсан би мэдэхгүй. Гэвч тэд нар бол вижилантууд биш. Та тэдний яагаад заавал юм Орсын мафиуд руу чиглэсэн гэж бодож байна? Тэдний юу хийсэн юм болов? Би тэдний юу хийсэт байгааг нь мэдэхгүй. Чамд хэлж чадахгүй. Гэвч тэд манай байгууллагыг тэрчгээр нууцчихсан. Тэгээ тэд нар алга болсон. Тэд юу гэж байгаагаа сайн мэдж байсан. Тэгээ тэд маш үнэхээр мэрэгчлийн хүмүүс байсан. Маш сайн бэлтгэсэн хүмүүс байсан. Бид тэдний хэдийн барьж авч чадсан. Тэгээ бид тэднийг гэрдэх гэж оролцсон. Гэтэ тэдний хинч яриаггүй. Ганц ч яриаггүй. За одоо чамд өөр асуулт байхгүй шүү. Энд зайл. Аака, зайл тийм үү? За хамгийн юм ийм тийм шүү. Мечи. Мечи. Мэ, за зүгээр. Зөөс мэхийн дэс үү. Магаралтай хүмүүс ихтэй утуулаа ийцсэн. Стоочтаа. Би өнгө төргийн төслөмч хийе дуудараа хийсэн л таахтай. Энджсэн гөрчлээ. Ди та. Э, ямар сайн өдөр вэ? Яасан? Ямар нэгэн болох ойлцсан уу? Үгүй ээ, зүгээр. Тийм ээ. Тэ Петрогийн залуу чинь намайг бүр харьцаж үсэв. Баг тиймийн дий үед орхотж баг зодуулхаа шахсан. Чи тэг жигнэс сэтэнд очсон юм уу? Би ч юм уу тийш өмнө ч гэж ойлс бодоогүй шүү. Би заримдаа яагаад чамтай зүгтэй байдгаас ойлгохгүй юм аа. Чи хизээнээс ийм хөгийн замтай болцсон юм бэ? Би ч юм уу Майамигийн нядлагчийн тухай бичээрэй гэж хэлээ үстэй. Тэр тэлний би орнд мчсэн бол хамаагүй бичих зүйлхтэй. Тэгээ чи мафийн дээр ярах шаардлага байхгүй байсан шүү дээ. Одоо чиний над бичиж байгаа вежлантуудын тухай над номж гарах гэхээр байл нөө хүмүүс тэдний тухай мартин шүү дээ. Тэлээч би ч юм уу пи авсан биз. Пи авч өгсөн биз дээ. Тэгээд тий чи эцэст нь зодуулааг үз дээ. Тийм биз дээ. Зөвхөн зүгээр энийг тэнцүү байлаа одоо за. Аа за пими өгсөн чи баярлаа гэхдээ чи надад одоо ир нүрдээ шүү. За. Би чамаас болоод өөрийнхөө ажлыг динжинд тавьж байгааг анхаараарай. Хэрвээ хин нэг намайг чамд биш сэжрүүд өгж байгааг мэдх юм бол тэгэл энэ миний ажлын эцэс олон шүү дээ. Аа чи тиймэрхэн болохоос өмнө тэгээд өөрийнхөө арчаагүй байдлаас болоод яа халагддаг байл үдээ. Тэгээд чам одоо ирнэ халаагүй гэхэд би итгэхгүй юм аа. Би ядарч яа шүү. За эндээс зайлцгаая. Окей. Аа тэгээд би бас унтмаар л. А чама хүрээдэх үү? Аа зүгээр би зүгээр автобусан сууж байна. Оо, дайц толцсон.
Би паудрыг үлдээд явж штэ. Хойд эртэн үний нар цухта бийцэх. Эй, бармен. Ой, чи холдоо чи. Оо, гаццсан. Ой. Гаццлаа гэж байна штэ. За за. За юу? Ой, юу гэсэн чи. Стач. За. Зя за за энэ хэсэг дээр орохгүй да. Ямар ч байсан нөгөө мөрдөгч аваа ном зохиолч хоёр гээд хоёулаа салаад дууслаа. Дараагийн анги дээр яах юм бэ? Бүгд. Тэгээд ямар ч байсан нөгөө гол дүрийн залуу мэн жигнээс өөхчүү яа юм шорм морон болоо өвчүү. Шүүх хурал мурал болоо л нэг сонсон юм болоо. Тэгээд номны зохиолч тэр гур муутай суугаа тэрний амьдралаа ингээд ном мөн бичиж явах гаалгаа чиг шиг сонсон юм болоо л. Тэгээд ер нь бол их хил юм болж байна да. Дараагийнхан юм дээр бол улмал учрын тайлбар болно дээ. Тэгээд одоогор бол шинэ дүрүүд гарч байгаа бас миний хүртэл толгой эргүүлээ. Ялангуяа яг эхлэх цохолуудынхаа юунуудынхаа ангиудынхаа тэр юу цагийн цаа харахгүй бол өвөл 1.89 он болоод 1.91 он болоод жоо миний толгой эргэвчлээ. Зя за. За. Юу ингэжлэ таалагдсан бол subscribe хийгээрэй. Зя.